За сайн байцгаана уу? 2021 оны 3 сарын 3-ны байдлаар гариг эрхсүүд ямар нөлөөллүүдийг таны ордонд авчирч байгаа тухай мэдээлэл оруулж байна. За одоогоор нар маань загасны ордонд аялж байна. За тэгээд сар маань хилэнцгийн ордонд дөнгөж шилжээд удаагүй явж байна. За сугар гариг маань загасны орд руу шилжээд хэд хонж байна. Үүн дээр нэмэлэхэд бод гариг маань Бомбей ордондоо урагшлах хөдөлгөөнийг хийгээд за Бархас байд гаригтай хамтын аяллыг хийж байна. За тэгэхээр одоогоор гариг эрхсүүд маань байршлын хувьд ангараг гариг маань маш удаан хугацаанд тодорхой хэмжээгээр хоньны ордонд өнгөрсөн жилийн турш 6 сар одоо ухрах хөдөлгөөн хийж байжгаад удалгүй он гаргаад үхрийн орд руу шилжсэн. За үхрийн ордондоо бас нилээдгүй хугацааг өнгөрүүлж одоо нилээдгүй хугацаа өнгөрсний дараа ангараг гариг маань ихрийн орд руу шилжилт хийж байна. Тэгэхээр 3 сарын 3-ны өдөр буюу өнөөдөр шилжилт хөдөлгөөнийг ихрийн орд руу хийснээр харьцангуй хүнд байдлуудыг ангараг гариг маань үхрийн ордонд байхдаа татчихсан бол одоогоор энэ байдал маань харьцангуй хөнгөн харьцангуй асуудал баг татах үйс байршил руу шилжиж байна. За ангараг гариг маань удахгүй ихрийн ордонд одоогоор 15% налуутай байршиж байгаа. Үүлийн үрийн зангила хамт аялан за энэ маань бас тодорхой хэмжээгээр томоохон үйл явдлуудыг бас бидний амьдралд татдаг. За бод гаригийн хувьд бол Бомбейн ордонд байгаа нэг талаараа хүмүүсийн хувьд маш их одоо сэтгэл зүй, бодол санаа бусдаас илүү ухаалаг, бусдаас илүү өөрийгөө өвөрмөц байлгах гэх. За нөгөө талаар хүмүүс маань хит их ухаалаг, нэг бол ярьж байгаа зүйл маань бусдаас их өвөрмөц, нөгөө талаараа ярьж байгаа зүйл нь бусдад нэг талаараа бүр сөрөг талаараа ойлгомжгүй сэтгэлдлүүдийг төрүүлдэг үе гэж үздэг. За бод гариг маань удалгүй загасны орд руу шилжилт хийн энэ маань хамгийн одоо байршил муутай газартаа ирж байгаа учраас будын энерги нэлээд одоо султахаас өмнө буюу бод гариг маань одоо хүчтэй байгаа үед та ажил мэргэжлээ бас төлөвлөх хэрэгтэй. 3 сарын 12-наас ахуулан бод гариг маань дахин амилж байгаа ба энэ үед тодорхой хэмжээгээр таатай үйл явдлуудыг магадгүй та удаан сонсоогүй байсан мэдээллүүдийг сонсох, хүсч хүлээж ирсэн хүнээсээ чимээ сонсох гэх мэт одоо зүйлүүдийг бол татдаг. Гэхдээ загасны ордонд байж байгаа маань тодорхой хэмжээгээр үл ойлголцлуудыг бидэнд авчирдаг гэж үздэг. За сугар гариг маань хайр сэтгэл. За бидний амьдралд санхүүгийн байдал, мөнгөний асуудлуудыг маань яг тогтворчулж өгдөг. Гариг маань загасны ордонд ирж байгаа нэг талаараа харьцангуй тайван ойлголтыг бидэнд өгөх боловч за нартай маш ойрхон аялж байгаа маань биднэрт бас томоохон асуудлуудыг өгч байна. Сугар гариг маань загасны ордонд байж байгаа нэг талаас хүмүүс маань хит их мөрөөдлийн ертөнцийн хайр дурлалыг харьцуулан харах, за хит их мөрөөдөмтгий болох, магадгүй сугар гариг маань загасны ордонд байснаар хүмүүсийн сэтгэл санаа, хайр сэтгэлийг харж үзэх хит их мөрөөдөмтгий байдлаасаа болон зарим нэгэн алдаа дутагдлыг бас үүсгэх боломжуудыг сугар гариг загасны ордонд ирж байгаагаар өгдөг. За энэ үеэр хүмүүс маш их одоо хит их идэх, амттанд одоо зарим нэгэн амттан хэтрүүлэн хэрэглэх, хуучин одоо донтолтууд чинь сэргэх, за тооцоолоогүй байдлаар их хэмжээгээр мөнгө өрөх байдлуудыг бас сугар гариг загасны ордонд ирснээр өгж байгаа учраас таны хувьд дээрх байдлыг маш сайн одоо үзэлцэн одоо харьцуулан үзэж өөрийнхөө асуудлуудыг, өөрийнхөө тав тухыг, өөрийнхөө амьдралын дотоод хүсэл сонирхлыг бас сайн авч үзэх хэрэгтэй байна. За сар маань бас хилэнцгийн ордонд байгаа. Тэгээд сар маань бас дээрээс нь хүнд холбоосууд яг өнөөдрийн хувьд бол 3 сарын 3-нд өгж байгаа учраас хэд хэдэн гариг эрхстэй таагүй холбоосуудыг үүсгэж байгаа нь гинтийн байдлаар бодлогогүй үг хэл яриаг үүсгэснээр эргээд биднэрт томоохон асуудлуудыг явцдаа татах боломжуудыг өгж байгаа. Тийм болохоор энэ үеэр хүмүүс маань хэлж ярьж байгаа зүйлүүд дээрээ бас их нухацтай хандахгүй бол хин нэгэнд хэлсэн үг маань эргээд өөрөө өөрт чинь асуудал авчрах боломжуудыг санчир гариг маань бас өгж байгаа учраас
энэ байдалтайгаа бас та анхааран өөрийнхөө ажил төрлийг зохицуулаарай. За ерөнхийдөө бол Санчир гариг Тэнгэрийн вантай хүн толбоосуудыг өрнүүлсээр л байна. Тийм учраас Санчир гариг маань өөрөө өнгөрсөн амьдрал, өнгөрсөн үеийг илтгэдэг, хуучинсаг байдлыг илтгэдэг. Тэнгэрийн ван маань өөрөө шинэлэг, орчин үеийг, өвөрмөц байдлуудыг илтгэдэг. Энэ хоёр гариг ирэхс маань бие биентэйгээ хүн толбоостой байгаад байгаа нь ерөнхий байдлаараа бидний хувьд шинэ орчин тасах, шинэ зүйлүүдийг хүлээн авч суралцах, хуучин арга барилаас холдон одох, за магадгүй хуучин байдлаараа нэг байр суурин дээр байлгаад байгаа гариг ирэхс маань мэдээж Санчир гариг учраас энэ хоорондын тулаан гариг ирэхсийн хүн толбоосууд явцдаа Тэнгэрийн вангийн иргэшээлээр шийдэгдэх боломжуудыг өгж байгаа учраас таны хувьд мэдээж дотоод сэтгэл зүй талаас хоёр өөр зүйлүүдийг харьцуулан ойлгож хүлээж авахд саад бэрхшээлүүд өрнөсөөр байна гэж харж байна. За гариг эрхсүүдийн байршил маань ордуудад ямархуу нөлөөллүүдийг өгж ийнвэ гэдгийг үргэлжлүүлэн ордуудын хэсэг рүү ороод ярих болно. За хоньны ордныхны маань хувьд энэ сард ялангуяа 3 сарын 3 сар тэр чигээрээ харьцангуй асуудлууд багтаа сар болж харагдаж байна. За таны хувьд бие физиолог, эрүүл мэнд зэрэг дээр харьцангуй сайхан үйл явдлуудыг ангараг гариг маань ихрийн ордонд шилжснээр өгж байгаа учраас та энэ үеэр хэл яриа, бодол сэтгхүүдэд маш идэвхтэй хандаж, өөрийн хүсэж байгаа зүйлүүдэд бий болгож хүсэж байгаа зорилгынхаа араас явхад тодорхой хэмжээний гариг ирэхсийн байршил танд таатай нөлөөллүүдийг үзүүлж байна. Ангараг гариг маань энэ сард буюу эх 20 хоногийг таны бодол сэтгхүү, хэл яриа, үйл явдлуудыг авчирдаг хэсэгт чинь шилжилт хийснээр таны өөрөө чинь бодож байгаа зүйл, хийх гэж байгаа төлөвлөж исэн зүйлүүд маань харьцангуй идэвхтэй өрнөх боломжуудыг бас ангараг гариг маань Санчир гаригтай эерэг холбоосуудыг үүсгэснээр өгж байна. Таны хувьд харьцангуй байдлаар ядрах, суйлдах, за нойр хүрэх, биеийн хүчний дасгал сургуульд хийхэд магадгүй маш их ядарч суйлдж болох үс байна. Учир нь нар таны хамгийн сүнслэг хэлбэрлүүчин шилжчихсэн байгаа учраас таны хувьд энэ сарда 3 сарда хийж бүтээх гэсэн зүйлүүдтэйгээ хоршуулан өөрийгөө маш сайн амрааж авахгүй бол суйлдах, ядрах, дээрээс нь бас эрчим хүч нэлээд багтаа байж болох үе сар байна. Ерөнхий байдлаар таны эрүүл мэнд бол харьцангуй урагштай, нааштай, үр дүнтэй бас таатай үйл явдлуудыг татах боломжтой байна. Саяхан сар битүүрсэн байдал таны эрүүл мэнд дээр гарсан учраас өөрийнхөө эрүүл мэнд дээр ямар хуу зүйлүүдийг хийж хэрэгжүүлж, ямар зүйлүүдийг өөрийнхөө эрүүл мэндэд анхаарч өөрийнхөө эрүүл мэндтэй асуудлуудаа яг тэмцэх боломжууд өгсөн учраас энэ 3 сарын 3-наас 3 сарын 21 хүртэл таны хувьд тодорхой хэмжээгээр эрүүл мэндийн байдал харьцангуй сайн байна гэж харагдаж байна. Танд зөвлөхөд сайн унтаж амарч эрүүл мэндэ анхаарч 4 сард буюу 3 сарын 22-3-наас нар хоньны ордонд шилжсэний дараа эрчим хүчээ илүү их хийх гэж байгаа зүйлдээ зарж өөрийгөө чиглүүлэх боломжуудыг өгч байна. Энэний дараагийн орд бол үхрийн орд. За үхрийн ордныхны маань хувьд ангараг гариг таны ордонд өнгөрсөн 20 хоногийн турш аялахдаа нэлээд олон зүйлүүдийг таныг бий болгож гүйцэлдүүлэхэд тусалсан. Тэгэхээр ангараг гариг маань ихрийн орд руу шилжилт хийж байна. Тийм учраас таны амьдралд ихрийн орд маань санхүүгийн байдлыг бол илтгэдэг. Тийм болохоор санхүүгийн байдал дээр чинь тодорхой хэмжээгээр таны амьдралд маш их мотивац шаардсан үйл явдлуудыг татчихна. Магадгүй та энэ үеэр маш хөдөлгөөнтэй байх хэрэгцээ шаардлагатай болох нь мөнгөний хувьд олж байгаа мөнгө, үрж байгаа мөнгөн дээрээ маш их хөдөлмөр зарцуулах. За магадгүй таны хувьд маш их үрлэгэн бас энэ үеэр болох боломжтой учраас мөнгөтэй холбоотой асуудал дээрээ нухацтай нямба хандаарай. Нөгөө талаар таны хувьд найз нөхөд хүрээлэл маш чухал сар байгаа учраас 3 сарын 3-наас эх 20 хоногийн турш сугар гариг таны нөхөрлөл, найз нөхөд хүрээлэл дунд чи ирснээр найзуудтайгаа харилцаа холбоогоо эрэг тийшин шийдэх, хүмүүстэй илүү их харилцаанд оролцох, за нийгмийн итвэх зүтгэл маш өндөр байгаатай холбогдуулан таны хувьд энэ үеэр хүсчилсэн олон зүйлүүдэд хэрэгжүүлэх боломжийг өгч байна. За нөгөө талаар
Таны хувьд санхүүгийн байдал дээр хэмжээний мөнгөтэй холбоотой эерэг нааштай шийдвэрүүдийг гаргах боломжийг бас нар сарны байршил өгж байгаа учраас та энэ үеэр хүсэл мөрөөдөлтэй холбоотой ямар нэгэн мөнгөтэй холбоотой асуудлууд дээр зөв шийдвэрүүдийг гаргах хэрэгтэй. За энэ сард магадгүй таны хувьд хүсэл мөрөөдөл чинь танаас тодорхой хэмжээний мөнгө, өөрийн чинь итгэл зүтгэл, хүсэл сонирхлыг чинь одоо шаардсан ийм сар байгаа учраас таны хувьд урт удаан хугацааны төлөвлөгөө таны амьдралыг таныг бий болгох боломжтой гэдгийг маш сайн анхааралтай авах хэрэгтэй байна. За энэ дараагийн орд бол эхрийн орд. За эхрийн ордныхны маань хувьд 3 сарын 3-наас ирэх одоо ойрын 7 хоногт ямархуу үйл явдлууд татагдж байна гэхээр таны амьдралд ангараг гараг яг одоо таны ордонд шилжилт хийгээд 3 сарын 3-наас 3 сарын 20-д гаргаад шилжилт хөдөлгөөний тухайн үед маш идэвхтэй байх учраас таны амьдралд маш эрчим хүчийг ангараг гараг өгч байна. Танд маш их эрчим хүчтэй болсон юм шиг өөрийн эрүүл мэнд болон бие авч явж байгаа байдал дээр чинь ангарагын энерги ирснээр та хуучин одоо хийж хэрэгжүүлж чадахгүй байсан ажлуудаа зохицуулах, дээрэс нь гэртээ эргэн тойрондоо маш их хөдөлгөөнтэй байж хийж бүтээе гэж бодож исэн олон ажлуудыг одоо бие физиологоор хийгддэг ажлуудыг дуусгах боломжуудыг бүр өгч байна. Магадгүй та энэ үеэр тасгал хөдөлгөөн хийж эхлэх, өөрийнхөө одоо эрүүл мэндийг анхаарах зэрэг зүйлүүд маш идэвхтэй байх боломжтой байна. Мэдээж ангараг гараг маань санчир гарагтай эерэг холбоосуудыг үүсгэж байгаа учраас ямар ч том асуудлыг та даван гарах боломжийг 3 сарын 3-наас 20 хүртэл танд өгч байна. За ангараг гараг маань нэг ордыг 20 гаруй хоног одоо ингэж дамжин өнгөрдөг учраас таны хувьд ирэх одоо сарын турш маш идэвхтэй амьдралын хэмнэл таныг өгтөж байна. За дээрэс нь таны хувьд ажил мэргэжил дээр гол анхаарлаа одоо чиглүүлэх боломжуудыг бас нар сугар гараг өгж байгаа учраас таны хувьд ажил мэргэжил дээр дарахтайгаа одоо өөрийн чинь чиглүүлдэг одоо удирддаг хүмүүстэйгээ харилцаа холбоон дээр маш их анхааралтай, маш зүү зохистой харилцаа үүсгэснээр ажил дээр бас тодорхой хэмжээний ололт амжилтуудыг нээх боломжтой сар байна. Тэгээ таны хувьд ямар ч тач ангараг гараг маань маш удаан хугацаанд таны далд тухамсар оюун санаанд чинь нөлөөлж байгаад одоо таны одоо орд руу шилжилт хийснээр бодит үйл явдлуудыг татж байгаа учраас энэ үеэр гэмтэж бэртэхгүй байх. Ялангуяа 3 сарын дундуур харилцаа холбоон дээр анхаарахгүй бол хүмүүстэй муудалцах, хүмүүстэй одоо санал зөрчилдөх, уур стресс чинь үе хүрэх байдлуудыг бас өгч байна. За энэ үеэр та өөртөө маш их эр энерги гормоныг татж байгаа учраас магадгүй ганц бие эхрүүд маань харилцаа холбоо хин нэгэнтэй үүсгэх, дээрэс нь маш эрчим хүчтэй байгаа учраас олон ажлуудыг хийж бүтээж, дээрэс нь ажил мэргэжил дээрээ олон бүтээмжтэй алхмуудыг хийх боломжийг 3 сарын 3-наас 3 сарын 21-ний хооронд ангараг гараг одоо эхрийн ордонд байсаар өгч байна. За нөгөө талаар таны хувьд гол одоо зүйл маань юу гэхээр таны хувь тавилангийн зангилаа таны ордонд байгаа учраас сарын дундуур ангараг хувь тавилангийн зангилаа хоёр хамтдаа аяснаар томоохон үйл явдлуудыг өөрийнхөө амьдралдаа нээх боломжийг ангараг гараг тэнд очисноор сэтрэж өгч байна. Таны дараагийн орд бол мэлхийн орд байна. За мэлхийнүүдийн маань хувьд энэ 3 сарын 3-наас ирэх одоо 7 хоногийн турш, ирэх сарын турш ямархуу үйл явдлууд гараг ирэхээс зөнхөлж байна вэ гэхээр таны хувьд нар одоо таны итгэл үнэмшил, хүсэл мөрөөдөл, итгэл зүтгэл дээр чинь ирчихсэн байж байна. Тэгэхээр таны хувьд өөрийнхөө одоо хүсэл мөрөөдөл, итгэл үнэмшилдээ маш үнэнч өөрийнхөө одоо тэр итгэл үнэмшлээрээ дамжуулан бусад хүрэх гэсэн чин хүсэл чинь маш өндөр сар байна гэж харж байна. За мэдээж таны хувьд ангараг гараг маань таны далд тухамсар оюун санааны байршил руу шилжилт хийж байгаа учраас та магадгүй одоо маш олон зүйлийг харахгүй байсан бол тэр тухайн зүйлүүдийг илүү харж мэдрэх. За зүүн совин чинь маш их хөгжиж байгаа учраас зүүд нойр чинь тавгуурч болох үйц байна. За нөгөө талаар магадгүй таны хувьд нойргуудах, дээрэс нь нойр одоо зүүдлэх, нойргуудах гэсэн иймэрхүү одоо тааламжгүй байдлаар ангараг гараг маань танд одоо нөлөөлж байгаа учраас тухайн үед та
одоо өөрийнхөө хийх ёстой зүйлүүдийг ажлыг илүү их төлөвлөж ямар ажил төрлүүдийг илүү их бие физиологиороо шийдэх боломжтой байна гэдэг зүйлүүдэд илүү их төлөвлөж байгаад ангар гараг одоо 20 хоногийн дараа таны орд руу шилжилт хийсний дараа одоо магадгүй тасгал сургуулиудыг хийгээрэй. За тухайн одоо 3 сарын 3-наас 21-2 хүртэл ангар гараг таны хамгийн эмзэг байршил руу шилжилт хийж байгаа учраас гэмтэж бэртэхгүй байх. Дээрээс нь бас төлөвлөөгөө олон одоо аялал зугаалахад явахгүй байвал тодорхой хэмжээгээр сайн байна. За ямар ч тач ангар гараг маань санчир гарагтай эерэг холбоос үүсгэж эхэлж байгаа маань тодорхой хэмжээгээр бидний амьдралд одоо амьсгаа авах боломжуудыг өгж байна. Тийм учраас таны хувьд санхүүгийн байдал бусдаас ирэх дэмжлэг тусалцаа маш идэвхтэй харагдаж байна. Тийм учраас таны хувьд мөнгөтэй холбоотой асуудлууд зэрэг дээрээ эерэг шийдвэрүүдээ гаргах. За дээрэс нь таны хувьд гэр бүлийн харилцаа холбоонд хэн нэгэн хүнтэй харилцаа холбоо үүсгэж байгаа бол тухайн хүн маань таныг илүү их ойлгож тантай харилцаа холбоон дээр илүү их одоо тууштай, нааштай хандах боломжуудыг бас гариг иргэсүүд маань өгж байгаа учраас таны хувьд энэ сар бас одоо амьсгаа аваад өөрийгөө ойлгож одоо тодорхой хэмжээгээр өөртөө маш удаан хугацаанд одоо зөрчилдөж, тэмцэлдэж ирсэн энэ байдлууд маань нэг тийшээгээ шийдэгдэж байна гэж харагдаж байна. За нар таны хувьд мэдээж хамгийн одоо азтай байршил руу шилжилт хийсэн байгаа учраас таны хувьд энэ сард бол тодорхой хэмжээгээр таатай үйл явдлууд та өөртөө татчихна. За Арслангийн ордныхны маань хувьд. За Арслангийн ордныхны маань хувьд энэ сарын гариг иргэсүүдийн маань байршил таны амьдралд ямар байдлаар зөнхөлж байна гэхээр за ангар гараг маань шилжилт хөдөлгөөнийг эхрийн орд руу хийснээр таны одоо найз нөхдөдтэй холбоотой асуудал руу хамгийн их одоо дүт замаар харилцаа холбоогч нь тэлж өгч байна. Тэгэхээр ангар гараг маань таны хувьд харилцаа холбоонд маш идэвхтэй, нийгэмшил маш өндөр. Дээрээс нь таны хувьд харилцаа холбоон дээр асуудал зөнхөлж исэн бол хүмүүстэй одоо байнгын асуудалтай харилцаа холбоон дээр үл ойлголцолтой байсан бол ангар гараг одоо 3 сарын 3-наас 3 сарын 21-ний хооронд одоо маш идэвхтэй харилцаа холбоон дээр чинь зөв нааштай одоо шийдвэрүүдийг авчирч байна. Тийм болохоор таны хувьд хүмүүстэй харилцаа холбоо маш идэвхтэй. Дээрээс нь энэ үеэр ганц би одоо арслангуудын маань хувьд хин нэгэн хүнтэй уулзах, харилцаа холбоо шийдэгдэж чадахгүй байсан бол эрг нааштай шийдэгдэх боломжуудыг бас ангараг, санчир гараг хоёрын хоорондох эерэг холбоо санд өгж байна. Тэгээд нөгөө талаар таны одоо харилцаа холбоон дээр маш идэвхтэй бууд гарагийн нөлөөлөл байгаа учраас бууд гараг маань таны амьдралд маш одоо идэвхтэй харилцаа холбоо, байнгын ярилцах, шийдвэр гаргах, хин нэгэн хүнтэй одоо царайгаа харилцсан одоо олон зүйлүүдийг бий болгох боломжууд, хамтрагчууд маш хүчтэй зөнхөлж байгаа учраас олон нийттэй харьцдаг ажил гэдэг одоо Арслангийн ордныхны маань хувьд дээрх гариг иргэсийн нөлөө танд маш үр дүнтэй харилцаа холбоо, хүсэл мөрөөдөл, найз нөхдүүдийг танд татж байна. За таны хувьд мэдээж энэ сард нар маань бас хамгийн их одоо нууцлаг байдал руу шилжилт хийж байгаа учраас магадгүй бусдын тухай нууцыг сонсох, хин нэгэн хүнтэй холбоотой асуудлуудыг сонсож мэдрэх. Нөгөө талаар таны хувьд хүсээгүй ч одоо хамгийн их харагддаггүй байсан, ойлгогддоггүй байсан олон асуултуудын хариултуудыг авах боломжийг нар загсны ордонд шилжснээр өгж байгаа учраас энэ сард таны хувьд өөрийнхөө одоо эрчим хүчийг зөв чиглүүлж хүмүүстэй холбоотой асуудлуудыг гол мөн чанараар нь олж харах боломжуудыг бас гариг ирэхээс өгж байгаа учраас таны хувьд тодорхой хэмжээгээр таатай үйл явдлуудыг тухайн сартаа л өгч байна. Магадгүй таны бодол санаа хит их одоо өөрчлөгдөж шийдвэр хүрч чадахгүй бас тодорхой хэмжээний гацаа үүсэх боломжтой байгаа учраас таны хувьд өөртөөгөө сайн ярилцаж өөрийнхөө яг юу хүсэж байгаа вэ гэдгээ илүү их ойлгож хүлээж авч чадах юм бол амжилт таны гарт ирэх боломжтой байна. За энэ дараагийн орд бол охины орд. За охины ордныхны маань хувьд 3 сарын 3-наас гариг иргэсүүд маань ямар байрлалуудыг таны амьдралд үүсгэж байна вэ гэж харах юм бол за таны хувьд нарны одоо нар маань загсны орд руу шилжилт хийгээд нилээд хонж байна. За дээрээс нь сугар гариг бас загсны орд нь шилжилт хийж гисэн. За дээрээс нь санчир гараг маань ангар гарагтай эерэг холбоосууд үүсгэж байна. Ангар гараг маань эхрийн орд руу шилжилт хийснээр таны ажил мэргэжилдэр болон ажил мэргэжлийн хувьд нэлээд томоохон алхам хийх боломжуудыг өгч байна.
Магадгүй таны хувьд яг хүсдэг зүйлээрээ өөрийнхөө дуртай зүйлээрээ одоо ажил төрлөө бий болгож байгаа бол энэ ангараг гаригийн маань нөлөөлөл танд тодорхой хэмжээгээр нааштай зөв шийдлүүдийг бас зөв алхмууд хийхэд чинь тусалж байна. Тийм учраас санчир гариг, бууд гариг, ангараг гаригууд маань эерэг холбоосууд үүсгэсэн байгаа нь таны хувьд хамгийн одоо зөв шийдлүүдийг одоо хийхэд ялангуяа карьер дээр чинь нааштай алхмуудыг татж байна. Нөгөө талаар таны хувьд харилцаа холбоо маш идэвхтэй байгаа сар байна. Учир нь одоо таны хувьд хин нэгэн одоо албан тушаалтай, магадгүй өөрөөс чинь илүү амбицтай хүнтэй харилцаа холбоо идэвхтэй өрнүүлэх, магадгүй энэ хүн маань эргээд таны хүсэл мөрөөдөл чинь туслах үз хин нэгэн хүнийг өөртөө та энэ сарда татж байгаа учраас ажил мэргэжил карьер дээр болон өөрийн чинь харилцаа холбоон дээр томоохон одоо өөрөөс чинь илүү одоо албан тушаалтай, өөрөөс чинь илүү байр суурьтай хин нэгэнтэй ажил төрлөө явуулахад маш таатасар байна гэж харж байна. Таны хувьд ямар ч тач өөрийнхөө амьдралд томоохон шийдвэрүүдийг гаргах боломжтой, бас том алхмуудыг хийх боломжтой сар байгаа учраас охины ордныхны маань хувьд бас ажил төрөл, эрүүл мэнд, карьер, харилцаа холбоо маш идэвхтэй харагдаж байгаа сар байна. Заны дараагийн орд бол жинлүүрийн орд байна. За жинлүүрийн ордныхны маань хувьд 3 сарын 3-наас ирэх одоо хэд хоногийн туршид, ирэх 7 хоногийн туршид ямар гариг иргэсүүд ямар байдлаар таны ордод нөлөөлж байна вэ гэхээр жинлүүрийн ордныхны маань хувьд санхүүгийн байдал дээр шин сарны одоо нөлөөлөл маш хүчтэй явж байна. Тийм учраас ойрын 2-3 хоногийн турш таны хувьд мөнгөтэй холбоотой зүйлүүд дээр маш анхааралтай хандаж, за санхүү дээрээ ямар зүйлүүдийг илүү хэрэгжүүлж, өөрийнхөө мөнгөтэй холбоотой асуудлуудаа зөв одоо хадгалж, зөв үүрэх боломжууд дээр илүү их мэдрэмжтэй ирцэн явж байна. За таны хувьд таны одоо өөр чин дуртай зүйлс, бүтээлч байдал ч маш их ундарчихсан. За дээрээс нь өөрийнхөө хийж бүтээгэж бодож исэн зүйлүүд дээрээ гарц боломжуудыг ангарах санчир гаригийн нөлөөлөл одоо танд өгж байгаа учраас нэлээд одоо удаан хугацаанд магадгүй та өөртөөгөө зөрчилдөх, өөрийнхөө дуртай зүйл болон өөрийн чин одоо итгэл үнэмшил хоёрын хооронд зөрчилтөө үүсчихсэн бол үүн дээрээ гарц боломжуудыг нээчихсэн явж байгаа сар байна гэж харж байна. За бууд гариг таны хувьд маш бүтээлч байдал дээр чинь байгаа учраас олон янзын бүтээлч санаанууд төрөх, үүнийг хэрэгжүүлэх гэж одоо төлөвлөж ирсэн бол ангараг гариг эхрийн орд руу шилжилт хийснээр танд дээрх боломжуудыг илүү их зөнхөлж өгж гинэ гэсэн үг. Тэгэхээр таны хувьд өнгөрсөн одоо хэд хоногтод өөрийн чинь хувьд өөртөө ажиллах гайхалтай одоо боломжууд үүсчихсэн учраас дээрх одоо боломжууд маань танд ямар үр дүнг авчирч ирсэн бэ гэдгийг илүү мэдрэх боломжийг ангараг гариг эхрийн ордонд шилжснээр танд өгч байна. За таны хувьд нар маань таны эрүүл мэнд дээр зохилж байгаа учраас эрүүл мэнд дээр анхаарах, өөрийнхөө дайсныг олж мэдэх, ямар асуудал танд яг дайсан болж байна. Та өөртөө дайсан болж гин үү? Эргэн тойронд чинь хүн танд дайсагнал үүсгэж гин үү? Дээр хүмүүстэй та нүүр тулж ямар нэгэн асуудлуудыг та даван гарах боломжуудыг нарны энерги өгж байгаа учраас таны хувьд энэ сарын турш өөрийнхөө дуртай зүйлийг хийж хэрэгжүүлэх, үүгээрээ бусдад хүрэх, за нөгөө талаар ажил мэргэжил дээр асуудал тулгарч байгаа бол түүнийгээ даван гарах чадамжийг нар загсны ордонд ирснээр танд өгч гинэ гэсэн үг. Тийм учраас таны хувьд дуртай зүйл, ажил мэргэжил хоёрын хооронд маш эерэг холбоосууд үүсгэж, үүнтэйгээ холбогдуулан өөрийгөө илүү их чиглүүлэх боломжийг өгч байна. За ангараг гариг маань эхрийн орд руу шилжилт хийсэн тодорхой хэмжээгээр хөдөлгөөнтэй асуудлуудыг шийдэх боломжтой, хүсэл мөрөөдөл, итгэл үнэмшил рүүгээ чиглүүлж, өөрийнхөө яг мэдэрсэн туулсан замналыг бусдад хуваалцаж, бусдад бас тодорхой хэмжээний зүг чиг болох боломжуудыг ангараг гариг танд өгч байна. Заны дараагийн орд бол хилэнцгийн орд байна. За хилэнцгийн ордныхны маань хувьд одоогоор сар таны ордонд аялж байгаа учраас магадгүй та маш эмзэг болчихсон явж байгаа бах. Тэгэхээр сэтгэл санаа үе үе хямрах, магадгүй таны хувьд эрүүл мэнд дээр анхаарлаа хандуулах, сэтгэл санаа докторгүй байх боломжуудыг өгдөг учраас энэ үеэр буюу ойрын 2 хоногийн турш өөрийнхөө мэдрэмжтэй хамт өөрийгөө их одоо өөрийнхөө долгионыг тааруулах боломжуудыг сар маань танд өгч байна. За энэ сарын турш таны орон байртай холбоотой,
гариг эрхсүүдийн хүчтэй нөлөөлөл танд ирж байна. Тийм учраас таны хувьд гариг эрхсүүд танаас юуг хүсэж байна вэ гэхээр таны хувьд ангараг гариг маань маш удаан хугацаанд харилцаа холбоонд орчин байсан. За удахгүй ангараг гариг маань ихрийн орд руу шилжилт хийснээр таны хувьд харилцаа холбоон дээрээс шилжилтхийн илүү их өөрөө өөртөө ажиллах, өөрийнхөө оюун санааг ойлгож мэдэх, бусдын нууцтай ажиллах, бусдын нууц харилцааг олж мэдэх иймэрхүү үйл явдлуудыг өгч байна. Тэгэхээр санчир гариг маань таны бодол санаа болон өөрийн харилцаа холбоон дээр зохилж байгаа маань эргээд таны хувьд юмыг харж байгаа өнцөг маш нухацтай, маш тууштай, маш зөв харж байна. Таны хувьд гэр оронтой холбоотой асуудал, орон байрны асуудлууд үүсчихсэн бол дээрх асуудлуудыг та илүү их шийдвэр хийх боломжтойгоос гадна энэ үеэр үл хөдлөх хөрөнгийг зарах, борлуулах, эсвэл худалдан авах боломжууд маш идэвхтэй таны астрологийн чартанд бол харагдчихээн. Тэгэхээр таны хувьд энэ үеэр харьцангуй асуудлуудыг давах боломжуудыг өгч гэнэ гэж харагдаж байна. За таны хувьд нар маань одоогоор таны бүтээлч байдал дээр чинь зохилж байгаа учраас таны хувьд гарц маань өөрөө эргээд өөрөө чинь хийж бүтээгэж бодоод байгаа байдал руу чинь шилжиж байгаа учраас таны хувьд өөрийгөө ойлгож мэдэх, дээрэс нь бүтээлч байдлуудаа илүү хөгжүүлэх, үр хүүхдтэйгээ харилцаа холбоон дээр илүү анхаарлаа хандуулах, тэдний амьдралд болохгүй байгаа асуудлыг та илүү их ойлгож мэдэж чиглүүлэх боломжуудыг бас өгч байна. Тийм учраас таны хувьд энэ сарын турш бодол сэтгэхүй, бүтээлч байдал дээрээс нь үүнийгээ даван гарах, өөрийнхөө өөрт чинь асуудал болоод байгаа ямар асуудал байгаанд үүнийгээ даван гарах боломжуудыг, өөртөө ажиллах боломжуудыг ангараг гариг маань танд өгч байна. Мэдээж таны хувьд ангараг гариг маань хамгийн чухал гариг. Тийм болохоор ангараг гариг маань ихрийн орд руу шилжилт хийснээр үхрийн ордонд байсанс хамаагүй дээр үйл явдлуудыг татах, магадгүй маш их уур, стресс хөдөлж ирсэн бол дээрх байдлууд бол сарнин одох боломжуудыг бас ангараг гаригийн нөлөө танд өгч байна. За дараагийн орд бол нумын орд байна. За нумын ордныхны маань хувьд таны ажил амьдрал 3 сарын 3-наас 3 сарын 21 хүртэл ангараг гариг. За ямархуу үйл явдлуудыг ангараг гариг маань тань зөнхлүүлж байна вэ гэхээр таны ажил мэргэжил дээр маш удаан хугацаанд ангараг гариг маань нэлээ их докторгүй гаригуудтай аялж хагаад дээрх байдлаас шилжилт хөдөлгөөнхийн ихрийн орд руу шилжиж байна. Таны хувьд энэ сард бусдтай маш их үйл явдлуудыг хийж хэрэгжүүлэх, хамтдаа аялалд явах, хамтдаа хамтрагчтай бол та хамтрагчтайгаа биеийн хүчний фитнес, биеийн хүчний ажлуудыг хийх. За нөгөө талаар таны хувьд бусдтай харилцаа холбоо маш идэвхтэй байгаа сар учраас таны хувьд өнгөрсөн сарын турш ажил мэргэжил дээр давах ёстой даваануудаа давах, хэн тантай дайсагнажсэн, хэн таны асуудлуудад амьдралд чинь оролцож исэн, ажлын хүрээнд хинтээ тааш тохирохгүй байсан гэдэг олон асуудлуудаа та даван гарч чадсны дараа бусдтай харилцаа холбооч маш идэвхтэй болж эхэлж байна. Тийм болохоор энэ сард хүмүүстэй муудалцахгүй байхыг нэгт хичээх хэрэгтэй. За хоёрт гэвэл таны хувьд харилцаа холбоон дээр гэр бүлийнхээ хүнтэй хэрүүл уруул хийхгүй байхын тулд илүү их хамтдаа хөдөлгөөнтэй дуртай зүйлүүдээ хийх, хоббигоороо уул хатан даврах, магадгүй таны хувьд фитнес хамтдаа явах ч гэдэг юм уу. Тухайн ангаргийн энергийг хөлс болгон шатаах боломжуудыг өгч байна. Таны бодол санаа хэл яриа бол маш хурц тод, маш ойлгомжтой байгаа учраас дээрх асуудлуудыг та хоёр сайн ярилцаж хэлэлцээд төлөвлөөд альва асуудлуудыг даван гарах боломжуудыг буудгай ариг ангараг санчир гаригийн нөлөөлөл танд өгч байна. Таны хувьд нар таны гэр бүлийн харилцаа, дотоод уур амьсгалд нөлөөлж байгаа учраас гэрт гол анхаарал төвлөрөх, дээрэс нь гэрийн уур амьсгалдаа анхаарах, өөрийнхөө дотоод сэтгэлийг илүү их ойлгож мэдрэх, юу хүсэж байгааг илүү их ойлгож мэдэрч чадсанаар таны хувьд харилцаа холбоогоо нэг тийш нь зөв тийш нь чиглүүлж ойрын аялалд гэр бүлийнхэнтэй гарах, эсвэл найз нөхдөдөө харилцаа холбооноор анхаарлаа хандуулж аялал зугаалгаар явах гэх мэтчлэн маш идэвхтэй үйл явдлуудыг таны гариг эрхсүүд энэ сард эрхшээж байгаа учраас таны хувьд бусдтай харилцаагаа нааштай шийдэж хэл яриагаа ойлголцож авъя гэж бодож байгаа бол энэ сарыг та ашиглана уу.
За таны ажил мэргэжил дээр бол нэлээд хэдэн хүнд холбоосуудыг Тэнгэрийн ван болон бууд сугар санчир өгж байгаа. Тэгэхээр энэ үеэр та ажил мэргэжил дээр тогтворгүй байх, ажил мэргэжил дээр төлөвлөгөө хийж хэрэгжүүлэх гэж байгаа бол бууд гариг илүү их бархас байдыг өнгөрөн гарсны дараа буюу одооноос 3 сарын 6-7 оны үед ажил мэргэжлээ зөв нааштай хэрэгжүүлэх хэрэгцээ шаардлагыг өгч байна. За тэгээд энэ үеэр бас гинт тогтворгүй байдлаар шийдвэр гаргаж хэрэггүй байгаа учраас таны хувьд бодлогогүй шийдвэрөөсөө зайлсхийхийг хичээгээрэй. За энэ дараагийн орд бол матрын орд байна. За матрын ордынхны маань хувьд гариг иргэсийн байдал таны ордонд санхүүгийн байдал дээр ч хүчтэй нөлөөлж байна. Одоогоор санчир гариг маань таны ордонд зөнхөлж байгаа учраас таны амьдрал болон бүтээлч байдал дээр чинь маш тууштай, маш зөв шийдлүүдийг өгч байна. Тэгэхээр таны хувьд маш хөдөлмөрч болох, ажил төрлөө бас хийж хэрэгжүүлж үр дүнгийг мэдрэх боломжуудыг санчир гариг, ангар гаригтай эрэг холбоос үүсгэснээр танд өгч байна. Тэгэхээр урт удаан хугацаанд таны хувьд саад бэрхшээл болж исэн олон асуудлуудыг та хийж хэрэгжүүлж ажил мэргэжил дээр чинь амьдралд чинь ямар асуудал таныг хаалттай болгож байна вэ гэдгийг олж мэдснээр тухайн зүйлийг даван гарах боломжуудыг ангар гариг өгч байна. Эхрийн орд руу шилжсэн ангар гариг таны амьдрал, ажил мэргэжил, эрүүл мэнд рүү шилжснээр таны хувьд ажил мэргэжлээ, эрүүл мэндээ өөрийн гарт авч асуудлуудыг даван гарах боломжуудыг бас тодорхой хэмжээгээр өгж байгаа учраас таны амьдралд асуудал болж байгаа олон асуудлуудтайгаа нүүр тулж үүн дээрээ гарц боломжуудыг өөрийн хүчээр бий болгож өөрийн хүч хөдөлмөрөөр та өөрийгөө чиглүүлж чадж байна гэж харж байна. Тэгэхээр таны хувьд санхүүгийн байдал дээр чинь төлөвлөөгүй хэмжээний мөнгө төрөхтэй холбоотой асуудлууд үе гарч ирж байна. Тэгэхээр таны хувьд магадгүй гэр бүлтэй матрын ордынхны маань хувьд өөр хүүхдийн асуудлаас шалтгаалan их хэмжээний мөнгөтэй холбоотой зарлага бас гарах боломжуудыг гариг иргэсүүд бас өгч байна. За өөр хүүхэдгүй матруудын маань хувьд өөрөө чинь дуртай зүйлс таныг хэмжээгээр мөнгө гаргахад бас чиглүүлж байгаа учраас таны хувьд маш сайн тооцоолол дунд дээрх шийдвэрийг гаргахгүй бол за бууд гариг бархас бод хоёрын ойрын аялал бол тухайн хүн тооцоолоогүй зарлага үрлэг гаргахад их хүчтэй нөлөөлдгөө гэж үздэг. Тийм учраас таны хувьд дээрх санхүүгийн асуудал дээрээ маш наривчлсан шийдвэрийг гаргаж иж мөнгөтэй холбоотой асуудлуудаа шийдэхгүй бол тухайн асуудал өөрөө бас дараа нь эргээд тань томоохон мөнгөний асуудал болон иргэн урган гарч ирэх боломжтой өгч байна. Тэгээ таны нар хаана явж байгаа гэхээр таны хувьд мэдээж бодол санааны байдал дээр маш хүчтэй олон шийдвэрүүдийг гаргах боломжтой байгаа учраас таны хувьд ойрын хийсэн аялал хүмүүстэй ярьж хуурж байгаа асуудлуудыг шийдэж байгаа байдлууд чинь маш бусдынхаас хүчтэй өвөрмөц бас дээрэс нь таны бодож байгаа зүйл маш зөв чиг хандлагуудыг бусдад өгж нөлөөлөх үс байгаа учраас хэлж ярьж байгаа зүйл чинь бусдад тодорхой хэмжээгээр бас гарц боломжуудыг нээж гэнэ гэж харж байна. Тийм учраас таны хувьд тодорхой хэмжээгээр өөрийнхөө үзэл бодлыг ажил мэргэжил дээрээ шингээж чадсанаар асуудлуудыг даван гарах боломж өндөр байна. Дараагийн орд бол бомбын орд байна. Бомбын ордын маань хувьд гариг ирэхээс 3 сарын 3-наас ахвалан ямар хуу үйл явдлуудыг татж гинэ вэ гэхээр таны хувьд санхүүгийн байдал энэ сард маш том анхаарал төрчин ирж байгаа учраас таны хувьд мөнгөтэй холбоотой асуудлуудаа маш зөв шийдэх боломжуудыг өгч байна. Тэгэхээр таны хувьд мөнгө болон хоол хүнс бол маш чухал сар байхаас гадна өөрөө ч хувьд мөнгөтэй холбоотой зүйлүүдэд маш сайн анхааралтай авч ямар зарлага үрлэг болон мөнгөтэй холбоотой асуудал төр чинь томоохон шийдвэрүүд их хэмжээний мөнгөтэй холбоотой зүйлүүд урган гарч тодорхой хэмжээний боломж бололцоонуудыг танд үүсгэж байна. Таны хувьд гэр бүлтэй холбоотой асуудлаас шалтгаалan хэмжээний мөнгөтэй холбоотой зарлага гарах боломж маш өндөр байна. За нөгөө талаар орон гэртэй холбоотой шинэ байр орон сууцтай холбоотой орон байр худалдан авах гэж байгаа бол энэ сард бас их таатай үйл явдлуудыг гариг ирэхсүүд тань зөнхөлж байна. Таны хувьд магадгүй өөрөө чинь хувьд хэлж ярьж байгаа зүйл болон бусдад харьцаж байгаа харьцаа чинь нэг талаараа тодорхой хэмжээний буруу тооцоололтой харилцаа үүсгэж магадгүй байгаа учраас үүн дээр анхаарах хэрэгтэй. Магадгүй та маш итэвхтэй эерэг олон зүйлүүдийг болно бүтнэ гэж ингэж харсан байдал маань бусдад хийн амлах, дэмий амлаад өнгөрөх хэмжээний
асуудлуудыг татаж болох үс байгаа учраас Бархас байд Буд хоёрын одоо аяллыг маш анхааралтай зарцуулах хэрэгтэй. Яагаад вэ гэхээр одоо Бархас байд гарыг маань таны хэлж ярьж байгаа зүйлүүдийг хит их эерэг өргөн том болгож өгснөөр магадгүй эргээд таны хүмүүс худалч гэж хэлэх юм уу, худлаа ярьж байна гэж одоо сүулдэ бас зэмлэх магадлалуудыг өгж байгаа учраас болж өгвөл хүмүүст ямар нэгэн зүйл амлахгүй байхыг хичээгээрэй. Таны хувьд энэ сар өөртөө ажиллах, өөрийнхөө үн цэнийг мэдрэх, өөртөө ихтэй болох гайхалтай үеийг өгж байгаа учраас таны хувьд гэр бүл, мөнгө санхүү гэх зүйлүүд маань маш эерэг нааштай харагдаж байна. Ялангуяа 3 сарын 3, 4, 5-ны үед таны ажил мэргэжил карьер дээр болон одоо өөрийн чинь хүсэл мөрөөдөлтөй холбоотой биелж болох үс үйл явдлуудыг бас сар маань өгж байгаа учраас таны хувьд хүсэл мөрөөдөлтөй холбоотой нэгэн зүйл маань бас идэвхтэй өрнөх боломжуудыг өгч байна. За үүнээс гадна ангар гариг маань 3 сарын 21, 22, 23 хүртэл ингэж эхрийн орд руу аялж байгаа маань таны хувьд маш таатай үйл явдлуудыг татж байгаа учраас маш хөдөлгөөнтэй одоо ямар нэгэн одоо асуудлуудыг та хийж хэрэгжүүлэх гэж байгаа бол өөрийн чинь дуртай зүйл, хоббитой холбоотой, үр хүүхдүүдтэй холбоотой, бүтээлч зүйлүүдтэй ч холбоотой зүйлүүдийг ангараг идэвхжүүлж өгснөөр та магадгүй спортоор хичээллэх, дуртай зүйлүүдэд хэрэгжүүлэх, чин хасах, өөрийгөө бүтээх, өөртөө ажиллах гайхалтай үеийг танд өгч байна. За үр хүүхдүүдтэйгээ бас маш хөдөлгөөнтэй байж, агаарслаханд гарч бас тухайн хүүхдүүдийнхээ хоббиг дэмжих боломжуудыг гариг ирсүүд өгж байгаа учраас та энэ байдлыг алдалгүй өөрийгөө болон үр хүүхдүүдтэйгээ харилцаагаа одоо тотон болгож авах хэрэгтэй. Таны хувьд гэр бүлийн харилцаа холбоож өгсөндөө докторгүй байсан олон гариг ирсүүд маань нартай маш сайхан холбоос үүсгэж байгаа учраас гэр бүлийн асуудлуудыг шийдэх, гэр бүлийн дотоод асуудал амьсгалыг одоо маш өвөрмөц байдлаар шийдэх боломжуудыг бас гариг ирсүүд маань өгч байна. Дараагийн орд бол загасны орд. За загасны ордныхны маань хувьд таны одоо бие физиологи, гадаад байдал, ажил төрөл чинь маш сайхан нааштай явж байна. Яагаад тэгэхээр гариг ирсүүд маань танд маш хүчтэй энерги өгж байгаа ба жилд ганц удаа нар маань загасны ордонд ирдэг ба энэ үе маань маш хамгийн идэвхтэй таны нарны энергийг мэдрэх, эрчим хүчийг мэдрэх, ажил мэргэжил дээрээ томоохон алхам хийх боломжуудыг өгж гэнэ гэж харж байна. Загаснуудын маань хувьд бодож байгаа зүйл маш нээлттэй. Дээрээс нь энэ сард та дуртай зүйлээ худалдан авах, өөрийнхөө гадаад үзмжийг анхаарах, өөрийнхөө эрүүл мэндэд мөнгө зарах боломжуудыг бас сугар нарны энерги бол өгч байна. Нөгөө талаар таны хувьд бодож байгаа зүйл чинь маш тогтворгүй байх учраас зөв шийдлүүдийг олох гэж хичээх хэрэгтэй. Таны хувьд Тэнгэрийн мам маань бас Буд Бархас байдтай бас хүн толбоосуудыг үүсгэж байгаа учраас хэлж ярьж байгаа зүйлүүд дээрээ азаа туршихаас зайлсхийгээрэй. Таны хувьд одоо азаа турших, хүмүүст хэлж байгаа зүйлүүд дээрээ тооцоололгүй хит их одоо шудраг хэлсэн үг чин ирээд өөрт чинь асуудал одоо өрнүүлэх боломжтой байгаа учраас таны хувьд дээрх гариг ирсүүдийн одоо байршлыг маш зөв ашиглаж бодож байгаа зүйлээ илүү их одоо өөрийнхөө бодол санаанд хөрвүүлэн өөрийнхөө хэлэх гээд байгаа санаагаа маш зөв нухацтай гаргаж чадах юм бол дээрх асуудлуудаас зайлсхийх боломжтой байна. За ангараг гариг маань таны хувьд ямархуу одоо үйл явдлуудыг татж ийнэ гэхээр ангараг маань одоо гэр бүлийн харилцаа руу шилжин. Тийм учраас таны хувьд гэрхтээ маш хөдөлгөөнтэй. Магадгүй таны хувьд гэр бүлийн харилцаа болон дотоод уур амьсгал дээр анхаарлаа хандуулах, гэртээ маш хөдөлгөөнтэй байхаас гадна гэртээ засвар хийх, гэрийнхаа дотоод тавилгыг өөрчлөх, ямар нэгэн зүйлүүдийг солих боломжуудыг бас өгж байгаа учраас ангаргийн энергийг маш одоо зөв зохистой ашиглаарай. Нөгөө талаар гэртэй холбоотой, орон байртай холбоотой асуудлаас болон бусдаа муудалцах, магадгүй таны хувьд орон байранд чинь тодорхой хэмжээгээр одоо халаалтын систем, өөр ямар нэгэн асуудлууд үүсэх боломжуудыг бас өгж байгаа учраас энэ үеэр болж игэл эрүүл мэнд, гэрийн уур амьсгал, дотоод энерги бас маш зөв зохистой анхаарлаа хандуулах хэрэгтэй ба гэртээ ямар нэгэн асуудалтай болон засвартай байгаа бол үүнийг хийж хэрэгжүүлэхэд маш таатай үе байх болно. За нар маань одоо таны ордонд байж байгаа маань эргээд таны хувьд маш эрчим хүчтэй олон одоо зүйлүүдийг даван гарах чадамжтай байгаа учраас таны хувьд өөрийнхөө гадаад төрхийг өөрчлөх, өөрийгөө бүтээх, өөрийгөө чиглүүлэх, бусдад харилцаа олвол маш идэвхтэй байгаа учраас таны хувьд дээрх байдлуудыг ашиглан өөрийнхөө ажил төрлийг одоо зохицуулж авах бүрэн боломжийг нар сугар
гаригууд маань танд өгч байна.